Дугуйг хий суултай орхиж болохгүй. Хэрвээ даралт суулга хийгүйгээр олон хоног зогсож байгаа бол юунд муу байж болох талаар та бодож байсан уу? Дугуй нэг талаараа хавтгай болно. Энэ нь дугуйн бүтэц эвдэрсэнтэй холбоотой. Хэрвээ хүйтэн нөхцөлд удаан тавьсан бол илүү хүнд гэмтэх эрсдэлтэй. Удаан хөдөлгөөнгүй байсан бол рүүл салгалах эрсдэлтэй. Урьдчилан сэргийлэхийн тулд жолооч талын хаалганы баган дээрх хэмжээсээр хийлэх. Удаан зогсоох бол дугуйг газраас хөндийрүүлэх. 7 хоногт нэг удаа машины байршлаа сольж дугуйн нэг цэг дээрх ачааллыг солих. Хийгээ 7 хоног тутамд тогтмол шалгаж угаарай.